А байна, сайн байна уу? Бурмаа мөн болов уу? Мөн. Сайн байна уу? Та сайхан хаварч сайхан зусч гин үү? За, сайхан зусч байна. За. За, тэгэхээр энэ өдөр бас таны хорвоо дэлхий дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баяр тохиож байгаа юм байна. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байна. Утастай аялан мэндчилгээ дамжуулахаар холболтыг хийсэн байна. Гэнэтийн бэлэг сэтгэлийн үгстэй хамтдаа таны дотны хүнээс илгээсэн байна. Хэнээс зориулсан бол гэж бодож байна та? Мэдэхгүй, найзлаа. Чи манай хүүхэд үү? За, багын найзаас нь гэж хаяглаж илгээсэн. Яг тийм баха. Багын найз. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай багын найз үргэлж одоо энэ олон жилийн хугацаанд амьдралынхаа жаргал зовлон бүхий л зүйлийг хуваалцаж нэгэн хүн мэт болсон хайртай найз чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Вау. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, туйравсан түүхэндээ гэгээн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, ходол түмэндээ дандаа буяны цагаан үйлтэй явдаг. Найзаараа би дандаа бахархдаг шүү. Миний найз бол энэ амьдралын одоо туулах хамгийн сайхан эрч хүч, энерги минь байсан юм байгаа. Тэгээд найздаа маш их хайртай шүү гэж Эрдэнэ хотоос Бямбагаас гэж хаягласан байна. За, яг би яг мэдсэн юм аа. Яг л бид тэр манай найз. За, тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсгон танд зориулаад миний сайхан найзууд гэсэн найз гэсэн сайхан дуугаар мэндчилгээ дэвшүүлж байна. Ааха. Урагшлах амьдралд нь гэрлэгээгээ учрах бэрхшээлд нь зоригд санаа найран санасан бүхэнд бүтэж биелэж байх болтугай найзын минь. Ажил үйлс өөдөө дээшээ гэр бүл нь эрүүл саруул энх тунх байх болтугай гэж сайхан дуугаар мэндчилгээ илгэлээ. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За, тэгээ. За, баярлалаа. За, ажилд нь амжилт хүсье. За, баярлалаа. Нэг дуу сонсоод эргээд уулзъя. Ааха. За. Санаа нийлэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад анд болзож цартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөөд салшгүй шахам ханьсаад бие биенээ түшин явсан анд найз минь ховорхон олдох эрдэнэ юм шүү. Найздаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гээд энэхүү мэндчилгээг өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай багын найз Бурмаадаа зориулаад Бямбагийн зүгээс илгээж байна. Үйлс бүтээл нь монс цэцгийн дэлбээ шиг дэлгэрч, үр удам нь зандан модны мөчир шиг эрүүл чийрэг торниж, юу санасан есөн цагаан хүсэл нь биелэж, буян заяа нь булаг мэт дүүрэн хурж байхын ерөөлийг өнөөдөр найздаа баярын мэндийг хамтдхан хүргээд дэвшүүллээ гэж. Энэхүү мэндчилгээг хайртай багын найзаас нь Бурмаа татаж зориулан илгээснийг мэндчилгээг дамжууллаа. Мэндчилгээний эзэн Бурмаа эгчтэйгээ дахин холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. Байна. За, танд зориулагдсан сэтгэлийн үгстэй хамтдхан ингээ илгээсэн мэндчилгээ маань энэ хүрлээ. Мэндчилгээ таалагдав уу? Таалагдлаа. Их таалагдсан. Баярлалаа. Найздаа хайртай шүү. Эрүүл мэндийг хүсье. Ажлын амжилт хүсье. Аз жаргал хүсье. Тэгээ танай хамт олонд бас баярлалаа. Маш их баярлалаа. Сайхан мэндчилгээ явуулсан. Тэгээд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа танд. Сайн сайхныг хүсье, эрүүл энхийг хүсье. Сайхан баярлаарай. За, баярлалаа. За, баярлалаа, баяртай..